Та тарилцааны бодлого гэдэг бол үнэхээр их чухал бодлого. Тэгээ бид чинь жижигхэн улс мөртлөөсөө өөрийнхөө хэмжээнээс илүү олон газар элчин сайдтай байна гэдэг бол энэ гадаад бодлогодо Монгол төр ямар их ач холбогдол өгдгийг нэг жишээ л дээ. Тэгээ би өнөөдөр орж ирж байгаа энэ дөрвөн хүмүүстэй холбогдуулаад асуух юм алгаа. Манай нөхдөд нэлээ асуугаад хариулт авцсан учраас би зүгээр нэг хідэн зүйлийг хэлмээр байна. Зүгээр энэ туршлагатай дипломатчууд ийм хүмүүс орж ирдэг сайн давуу тал бас байдаг. За сул тал нь бол эднээс одоо олон жил нэг дипломат албандаа ажилласан учраас яг энэ эдийн засаг нийт улс орныхоо язгуур эрхшигтэй яг ард түмний дунд нь орж ажиллахгүй тал дээр их анхаард зүйл байдаг. Одоо тухайлбал энэ дөрвөн хүнээс би асуухад гэр оролт хэдэн удаа ажилласан, хөдөө орон нутгийн яг сум орон нутгийн хэдэн удаа ажилласан гэх юм бол бас нэг ийм дээр эднээс маань бол алдаад байдаг юм аа. Тийм учраас би та бүгдийнхээ энэ Монгол улсыг төлөөлж байгаа юм бол Монгол улсын язгуур эрхшиг болсон энэ ард түмнийхэн аж амьдрал, ядуурл энэ эдийн засгийн хүнд байгаа үед бол та бүгдийн явж байгаа улс орон, за та бүгдийн тэндээс илгээж байгаа мэдээлэл тэр улс орондоо харьцаж байгаа харьцаа их чухал шүү. Яг нэг зүгээр яг нэг манайх чинь хөдөө аж ахуйн чиглэлээр холбогдлоо одоо юу гэдгийг тэгээд л одоо хоёр улсын уламжлалт харилцаанд тэгэл олон юм ярьдаг. Яг үнэндээ бол хид хидэн зүйлийг бас анхаармаар байна. Тухайлх юм бол бидний хувьд бол та бүгдэн гонц анхаарах зүйл бол энэ хүний асуудал байгаамаа. Өнөөдөр өндөр боловсролтой чадварлаг боловсон хүчин бидэнд хэрэгтэй байна. Өндөр боловсролтой чадварлаг боловсон хүчин тэр нь Монгол сэтгэлтэй эргээд Монгол орныхоо хөгжил сэтгэлийн төлөө ажиллахаар тийм залуучуудыг сурах боловсруулах жинхэнэ ажил хэрэгч хүмүүс хэрэгтэй байна. Монголд өнөөдөр инженерүүд хэрэгтэй байна. Яг мэрэгжлийн ажилчид хэрэгтэй байна. Жижиг дунд үйлдвэрийн эзэдүүд хэрэгтэй байна. Яг хөдөө орон нутагт яг мэрэгсэн одоо төрөлсөн фермерийн одоо эзэдүүд хэрэгтэй байна. Ийм учраас энэ ажиллах боловсон хүчний талаар онцгой анхаарч өгөөч гэж би хичээнгүүлэн хүсэж байна. Одоо Японд гэхэд бол 1000 инженер бэлтнэ гэдэг ингэсэн. Тэгээ ингээд сураг сонсоод ингээд яаж яах нэг 1000 инженер нь явуулах хүн байхгүй. Ягд бол эсвэл явсан хүмүүс нь буцаа төрөөд ирдэг. Чадваргүй хүмүүсийг буруу хүмүүсийг сонгож явуулдаг. А эсвэл бол тэнцдэггүй. Германд ялгаа байхгүй. Бас нэг хэдэн хүмүүсд явуулсан. Тэгээд нэг 10 үрийн хаалгаар явуулчаа нөгөөдөө хөөгдөө төрөөд ирдэг. Ийм учраас зүгээр би та нарыг хэлж байгаа биш. Ер нь цаашдаа цаад гадаад улстай хэрвээ ажиллах хүчин юм уу аль эсвэл мэрэгчтэй болсон хүч авахар болох юм бол оюутан сурагчид авахар болох юм бол энд нь бүр шүүсийн шахаж байгаад яг ийм хүмүүс болно гэсэн хүмүүсийн сонгож авч байгаа. Тэгэхгүй бол 12 хаалгаар баах юмнууд яваад хөөгдөж ирээд жинхэнэ альчилчин малчны жинхэнэ одоо явах чадвартай юу цааштай юм үзэж улс орныхоо хөгжилд зориулъя гэсэн хүмүүсд нь явж чадахгүй ийм юмнууд байгаа шүү. Тийм учраас би хүний бодлого дээр онцгой анхаарах гэж хэлмээр байна. Хоёрт нь бол энэ хөгжлийн тулгуур судалгаануудыг хиймээр байна. Та бүхэн маань дипломат харилцаа, олон улсын харилцаанаас гадна яг улс орны хөгжсөн өөрийнх нь онцлогуудыг Монгол улсын хөгжилд аль нь таарах юм бэ? Тухайлбал Германаас, Японоос зөндөө олон юм сурсан байж гад, Японуудаас Солонгос зөндөө юм сурсан байх шээд. Яг Швед улсаас бид Монголын нөхцөлд яг юуг нь авахар байна гэдгийг ингэж энэ улс орны хөгжлийн гарц дээр нь одоо та нар маань үл ижүүрэн судалгаа хийж нэг арай өөр арга барилаар ажиллаач. Улс орнч бол их та нар очиж байгаа улстай харьцуулгад улс орны чинь байдал амьдрал Тэрш ток шууд 1 минут нэмжгүй. Ажилгууд л ядуурл, аригтлд тэгээд л одоо боловсрол мэдлэг ийм юмнууд манайд бол маш чухал байгаа учраас хүндээ тулгуурсан бодлого явуулаарай гэж. За төгсгөлд нь хэлэхэд бол энэ Монгол судлалын талаар энэ эрхвэш Монгол улсын чинь гадаадд нэг сэтгэл гаргадаг нэг эрдэмтдүүд байдаг юм байна. Монгол судлал дээр бол онцгой анхаараа 2020 онд бол нэг Чингис хааны өмнөх болон Чингис хааны дараах үеийн одоо хаадын үсгэлэн Европын улсууд гаргана гэсэн ийм юмнууд яригадад 2-3 жил болж байгаа. Энийг бол цаашдаа та бүгд мань анхаарч ээдэ Монгол улсын чинь сурчлагад тэр том үсгэлэн маш чухал болов шүү. Энэ дээр бол бас одооноос ажиллаараа одоо ахиад 2 жилийн хугацаа байна гэж ингэж хэлмээр байна. Энэ одоо судалгааны асуудал дээр бол бидний хувьд бол
одоо монголыг сурталчилдаг тэр газруудыг зарим нь хаагаад эхэлсэн. Ядаж улсын төсвөөс нь хэдэн төгрөгийн тэр өгчихгүй бол одоо Герман гэхэд бол тодорхой хэмжээний хааж эхэлж байна. За. Так шууд асуулт асууж үг хэлж